Бэслүүдтэй хамт байгаа эрхэм үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе цайны нэвтрүүлэг шинэ дугаар та бүхэнд хүрэх гэж байна. За өнөөдөр ирсэн зочтой юуны өмнө танилцуулъя. Ариун орчин бяцлалын төвийн багш Нямбаяр Чин Заяа өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт энэ өглөөний мэнд хүргэе. За сайн байна. Бүгдэнд нь өглөөний мэнд хүргэе. За өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр ариун орчин бяцлалын төв бол одоо хэдийнэ бас бяцлалыг одоо сонирхдаг бяцлалд явдаг хүмүүсийн дундаа нэлээ эрчимтэй төгсөн болов гэж бодож байна. Тэгээд саяхан бас шинэ нэслэлт эхлэх гэж байгаа гэсэн мэдээлэлтэй байлаа. Өнөөдөр бас шинэ нэслэлтүүд болон өмнөх өмнөх нэслэлтүүд за түүнээс гарч байгаа үр дагавар, үр нөлөөний талаар хэлүүлээ ярилцъя. За өмнөх ангиудаас эхлэе. За. За тэгэхээр манай бяцлал маань болохоор тогтмол явдаг, сар болгон л явдаг. Ер нь байн цаашаа үргэлжлэн явна гэж бодож байна. За тэгээд мэдээж одоо хүн болгон өөр хүн болгон тохирох зүйл гэж өөр үүдэг. Тэгэхээр яг битэриттэй нийцдэг, битэри энергитэй нийцдэг тий. За тэгээ битэриг бас сонгодог. Эсвэл битэри итгэл үнэмшил нь арай илүү байдаг хүмүүс битэрийн сургалт. За дээр нь холбогдөж зөвлөгөө авах тий. За тэгээд онлайн танхимын сургалтанд ингээм хамрагддаг байна. За тэгээд үр дүн гаргахын хувьд бол нөгөө итгэл үнэмшил битэрийн ямиг үзээд яриаг сонсоод энэ хоёр яг гоё юм байна, зөв юм байна, надтай нийцэж байна тий. Яг зөв юм ярьж шүү гэдэг ингээд итгээд ирж байгаа хүмүүс болохоор маш хурцтай. Ер нь бол бяцлах суусан бүхэл хүмүүс бүгд маш сайхан өөрчлөгдсөн байгаа. За жишээлбэл нойргүй хүн байх юм бол нойрндоо маш сайн болдог. За дээр нь сэтгэл готролд ороод эсвэл өөрийгөө ойлгохгүй байгаа, эсвэл амьдралд нь асуудал тулгараад байгаа хүмүүс ирээд бяцлал хийгээд маш сайн тэрийг ойлгоод ингээ асуудлуудаа бүгдийг шийдээд ингээд яг гар дээр ингээ тавьсан юм шиг. Өчигдөр би нэг хүнтэй ярилал. Гэсэн чинь яг гар дээр тавьсан юм шиг ингээ бүх асуудал ингээ шийдэгдээд ингээ бүх юм ингээд яг тодорхой ингээ болсон гинэ өөрт нь. Тэгээд ингээд өөрт нь тэр бодогдоодсон хэцүү байсан бүх асуудлууд ингээд зүгээр л ингээд хонхон тос шиг ингээ алга болоод ингээд би зөв зүгээр болсон гэдээ ингээ ярьж байгаа байхгүй. За тэгэхээр мэдээж угаасаа ийм болно. Би бол өөрөө туулаад ирсэн учраас бүх юм яг баттай хэлж чадна. Энэ бол яг нойр сайн болдог, яг сэтгэл зүй өөрчлөгддөг, яг гоё өөртөө ихтэй болдог тийм. Ингээд дурдах юм бол асар их өөрчлөлтүүд гардаг. Тийм болохоор хүн өөрөө энэ бяцлалд хамрагдаад өөртөө өдр болон цаг зав гаргаад хичээж чадах юм бол одоо бүх хүмүүс л маш сайхан өөрчлөгдөж байгаа. Магадгүй бяцлал гэж мэдээж маш олон одоо сонсож байгаа хэрнээ бяцлалын яг гүн мөн чанарыг сайн мэддэг хүмүүс байж магадгүй. Тэгэхээр бяцлал гэдэг нь өөрөө яг юу юм бэ? За тэгэхээр бяцлал бол нэг төрлийн бид нэр энгийн амьдар дээр ч гэсэн тэр бяцлалын төлөвт бас оршиж идэг байх нь л дээ. Жишээ нь бол уулын далахтаа тэр сайхан агаарыг мэдрэх. За эсвэл хийж байгаа зүйл дээрээ гүн гүнзгий төвлөрөх тийм ээ. Ажил хийж байгаа бол тэр ажил дээрээ гүн гүнзгий ингэж сэтгэлээ зориулж шамдаж ингэж ажиллаж байгаа маань бас бяцлалын нэг төрөл гэж ойлгож болно. А тэгвэл манай бяцлалын хувьд давуу тал нь юу гэхээр хүний тэр энергийн биеүүд байд юм байна. Энергийн долоон хүрд гэж байд юм байна. Энэ маань бидний сэтгэл болоод бие махбод оюун санаа маань тэтгэж ийд юм байна. А тэгвэл энэ энерги хүрдүүд дээр ажиллаж бяцлал хийснээрээ хүн өөрийнхөө махан биеэ, сэтгэлээ эн санаага ангаах боломжтой байна гэсэн үг. Аа. А тэгэл бяцлалын дотор яг олон төрлөөр ангилагддаг уу? Ер нь ингээд сонсоод байхад илүү сэтгэлзүй талаас сэтгэлийн амар амгалан тайван байдлыг өгөөд байгаа юм шиг санагдаад байна. Гэхдээ бяцлалын дотор олон төрөл үү? За тэгэхээр бяцлал бол маш олон төрөл байгаа. Аа. Дэлхийд нийт 12 мянган бяцлал байдаг гэж үздэг. Оо, төрөл бүрийн одоо ингээд судлаад үзэх юм л өстэй. Эсвэл бяцлал байна. Аа тэгтээ бүгд зөв хийж чадхлан юм бол итгэхэл юм бол тэр тодорхой үр дүн гол хүнд авчирна. Аа. За бас бурууж байгаа. Тэр дотор ашиг олох гэж байгаа ч юм уу. Эсвэл тий одоо хүмүүс одоо буруу зүйл заадаг ч юм уу тий. Ийм хүмүүс байгаа. Та тэрийг бол хүн яаж мэдэх вэ гэвэл үнэн зөв худал буруу зүйлийг яаж мэдэх вэ гэвэл хүний мэдрэмж юм. Мэдрэмжтэйс худлаа хэлдэг. Хүн бүрт мэдрэмж байгаа хэрэгтэй. Энд нэг л биш санагдаад, нэг л буруу санагдаад байл. Энэ буруу л гэсэн. Таны мэдрэмж энэ дотоодоос хэлж байгаа байхгүй. Энэ бол бодол биш. Таны энэ сэтгэлээс гарч байгаа, хумсраас гарч байгаа мэдрэмж маань бодлоор дамжаад танд ингэ мэдээлэл өгч байгаа. Энэ буруу шүү гэж санаалж байгаа. За, яг зөв зүйлээ олсон хүн цаанаа л өрөвдөг. Нэг л татна, нэг л баяр хөөр төрөл, нэг л гоё урам аваал, нэг л болох юм шиг санагдаад байдаг юм.
зөв зөв гэсэн үг. За тэгэхээр маш олон бэлтгэл байдаг. Тэрнээс зөвөө сонгож өөртөө таарсныг сонгож хийх хэрэгтэй. Тэгээ бэлтгэл маань өөрөө угаасаа сэтгэлийн амар боллоо. Тэгэхээр бүх бэлтгэлүүд өөр өөр юм шиг мөртлөөсөө эцсийн үр дүн нь нэг байхгүй. Бүгд амар тайван, эрүүл инх, за хайр инрэл. За тэгээд өөрийгөө ойлгож, өөрийгөө удирдах, сурах, төвлөрч сурах. За тэгээд өөрийн бие мэдрэмжээ гоё тайвшруулж өөрийгөө сурах, бодлоо удирдах сурах тий. За тэгээд цаашаага талархал, хайр, тэгээд бүр амар амгалан ил төлөл бүгд явж байгаа. Ямар ч ялгаагүй, ямар ч тэрэг энэ тийм тэр нэм тий. Таны хийж байгаа зөв, бусдынх буруу гэж шүүж ерөөсө болохгүй. Та тэгвэл бүхэл бүтэн нэг том оршихуйг, бүхэл бүтэн нэг маш олон хүний итгэл үнэмшлийг та шууд өгөөсэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр заавал таны болгоно. Одоо зарим хүмүүс ингэдэж штэ би хийсэн бол би яалтчгүй одоо чухал шаардлагаар би энийг хийчлээ. Тэ? Яг ижилхэн зүйлийг өөр хийсэн бол өөр хүн хийчихэр чи буруу гэдэг ингэ шүүмжилдэг. Ерөөсө тийм байж болохгүй. Аливаа зүйлтэй цохирч байх хэрэгтэй. Бэлтгэл хийдэг хүн, хийдгүй хүн хоёрын ялгаа нь ийм л байдаг. Бэлтгэл хийдгүй хүн тархин дээрээ төвлөрөд юмсыг дандаа тэр нь зөв, энэ нь буруу, энэ нь сайн, энэ нь муу гэж ингэ дандаа ялгаж салгаж явж байдаг. Ялгаж салах тусмаа та ертөнцийнхөө өөрөө тэмцэж явж гэнэ гэсэн үг. Аливаа зүйлтэй зөрчилдөд байх тусмаа танд улам бүр зовлон нэмэгдэнэ. Бэлтгэл хийдэг хүн яа гэхээр сайнч байж, муунч байж дээрээ л ичлэн гэж нэгэн бүхэл гэж хүлээж авч. Энийг хүлээж авснаар та зовхо багасна. Зовх маш их багасна. Бүх зүйлдээ төвчлөдгөө. Хажууд нэг хүн болохгүй байгаад тахаар цаац ингэ байж лээ гэсэн хүн зовдгоо. А чи тэгээд энэ чи болохгүй байна. Чи энийгээ ингэж өөчлөл гээл тэр хүндээ тэмцээд байгаа хүн үргэлж тэнцээ хийрүүл юм уу? Үргэлж зөрчилдөө, үргэлж тавгүй байдал үүсч идэх байхгүй. За тэгэхээр бичлэгэл маань өөрөө зөвхөн ерөөсөө энэ бичлэгийг шашин гэж ойлгож болохгүй. Өөр өөр хөстөйхөн шашин шүүд. Болно. А тиймээ би дээрээ сэтгэл дээрээ оюун бодол дээрээ та цаг гаргаад бэлтгэл хий. Бэлтгэл хийгээд өөрийгөө тайвшруул. Идгээ. Ол яах гээд байгаа учир утгаа олохгүй байгаа зүйлээ ойлго. Ол дотор чинь бүх хариулт нь байгаа. Бүх потенциал, бүх чадвар энэ таны дотор байгаа. Тэгэхээр биднес яагаад хүн өөрийгөө хардггүй гэхээр нүдээ нээгээд гадагшаа харж явж байдаг. Анхаарал нь өргөлж өөр зүйл дээр тий. Тусч яддаг учраас энчээ өөрөөгөө яагаад байгааг мэдхэн өөрөөгөө алдчихсан гэд хүмүүс яриаддаг тий. Тэгэхээр өөрөөгөө алдчихдаг. Тархин дээр бас хитгийх байх тусмаа та энэ зүрхээ яг өөрийнхөө нөгөө нэг алдчихсан хүмүүс байдаг штэ нэг яа дүр хэсгээ яваад байдаг. Эсвэл өөрөөгөө би ямар хүн бэ гэдэг юм бүр мартцсан. Нөгөө сайн талуудаа мартцсан. Өөрөөгөө бороогоор хөвжүүл нэг мэтгэд л өөрөөсөө тис өөр хүн болцсон явж яддаг. За тэгэхээр энэ бас биднес гадны нийгэм нөлөөлж байгаа, гадны хүмүүс нөлөөлж байгаа. Тэгэхээр бэлтгэл хийгээд ирэхээр тэр нийгэм гадны нөлөөллөд бүгд байхгүй болдог. Цэвэр бүх зүйл өөрөө шалтгаалдаг гэдгийг та ойлгож хэл. Ариун орчин бэлтгэлийн төвд явснаара хамгийн одоо анхан хичээл нь юу байдг юм бол маш олон зүйл байналаа. Итгэл, хайр, өөр дөрөө төвлөрөх бодлоо зэрэг гэдэг яриан юм бас хамгийн ихний хичээл нь юу гэдэг вэ? За За. Ер нь бол маш амархан. Хамгийн ихний хэсэл яг таны хэлснээр зөв амьсгалах байхгүй. Хүн зөв амьсгалахгүйгээр төвлөрч чаддгүй, бэлтгэл хийж чаддгүй, тэр тайван байж чадахгүй. За, эхнийх нь зөв амьсгал. Хоёр дахь нь болохоор төвлөрч сурах. Энэ бол хамгийн бас бараг амьсгалаасаа чухал. Гэтэ амьсгал бол энэс арай илүү байхгүй. За тэгэхээр хүн төвлөрч сурж ийж аливаа зүйлийг ажиглах чадвартай болно. Төвлөрч сурж ийж нэг зүйл дээр тогтоон байж ийж таны нөгөө ухамсар гэдэг зүйл өсдөг. Нэг зүйл дээр тогтоон та анхаарлаа байлгаж ийж та тайвширдаг, үгүй юу? Түүнээс л хүний анхаарал үргэлж мянган мянган зүйл рүү нэг зэрэг явж яддаг. Тэрнт санаа зов, энэ санаа зов, тэрийгч бодно, энийгч бодно гэж явсаар жаад энэ эрчим минерик гэдэг чинь бас хүнд нөгөө нэг одоо ингээд та өглөө босоод ороо ингээд гэртээ харахад ингээд эрчим минерик дундраад ингээд ядарсан байгаа юм шиг тий. За. За тэрнтэй адилхан. А энэ энерги биднес яаж алддаг вэ гэвэл маш их таагүй сөрөг зүйлдер төвлөрдөг. Эсвэл маш их юу энерги нөгөө нэг анхаарал хуваадаг гэсэн. За тэгэхээр биднес одоо жишээлбэл ажил хийж байхдаа тий
цаана маш их санаа зовсон. Одоо гэрт хөөхөд яана, тэрд ажлыг яана, маргааш тэгнэ, нөгөө төр ингэнэ, энэ хүн тэгнэ гэдэг ингээд кичнээ түн юм бодож яадаг. Тэгвэл бяцлал хийснээр анхаарлаа хураагаад ах одоо хийж байгаа зүйлдээ бүрэн зарцуулаад ирэхээр харин ч тэнчэнээс та энергиг авч ирэх. Маш гоё тайван, духтай, ямар ч юм бодлого, юм анергүй, тэгээд нэг энгийн мэдрэмж, энгийн байгцсмаа сайхан. Бити агуу зүйл, бити том зүйлээ хай. Бити дандаа бусдыг ялах гэж, бусдаас илүү байх гэж, эсвэл нэр хүнд олох гэж юм тий. Энд дуусахгүй байхгүй. Эцэс дуусахгүй. Тэгвэл маш энгийн байсан хүн агуу байдаг байхгүй. Маш их хүч ирэх гэдэг. Тэр нь төвлөрөл гэж л ер нь ингээд бясалгал хийдэггүй хүмүүс би ч гэсэн бясалгалын талаар сайн мэддэггүй байхад бясалгал гэхэр надад сайгүй хос санагдаад байдаг гэсэн байхгүй. Айгаа олон цаг зарцуулах ч юм уу эсвэл ингээд хит удаан төвлөрөөд суух ч юм уу. Ер нь л одоо ингээд миний уг хүн мөн чанараас арай жоон хос санагдаад байдаг гэсэн. Тэгээ яваад ингээд бясалгалын талаар ингээд мэдээд ирэхээр энэ ч өдөрт өөртөө зориулж байгаа өөрийгөө хайрлаж байгаа нэг богинохон минут байгаад байгаа байхгүй тий. Тэнгүүд өсвөр насны хүүхдүүд бас яг ариун өрчим бясалгалын төвд явах боломжтой байдаг юм уу? Би бол өсвөр насндаа бясалгал гэдэг зүйлийг бол бүр мэддэгчгүй байлаа. Одоо хараа эсрэгээрээ манай яг зэт үеийнхэн өсвөр насныхан бясалгал, сэтгэлийн амраа амгалан, сэтгэл зүй, тий, сэтгэлийн өвчлөл, сэтгэлийн яаж тайван байх гэх мэт ийм зүйл аяг судалж сонирхдаг болчихсон байлаа. Тэгэхээр танад өсвөр насны хүүхдүүд суралцах боломжтой юу? Илүү төвлөрөл тал дээр ч юм уу? Тий. Яг 10-аас 18 насны өсвөр насны хүүхдүүдийг бид нэр сургалтанд хамруулдаг. Тэгэхээр өсвөр насны нас гэдэг бол өөрөө тий нэг хүчлөгөөс нөгөө хүчлэг рүү бие хүн болгочихоо тийм ээ. Аа тэгээ дээрэс нь өсвөр насны сэтгэл зүйл тогтургүй, тайван бус. За тэгээд шийдвэр гаргалтын дээрээ ч гэсэн тийм ээ. Илүү алдах сэтгэл зүгээрээ ингэж хандаад тийм ээ. Алдах тохиолдлууд байдаг. А тэгвэл өсвөр насныхан бясалгал хийснээрээ илүү тайван, илүү одоо тэр утасны дэлгэцний дом байна тийм ээ. Донтолтонд их автчихээн. Шүн өрөө цагаар унтахгүй байна. За тэр нойргүүдэл сэтгэл амар амгалан бус байдал. За тэгээ шийдвэр гаргалт. За зориг хүсэл мөрөөдөл тий жинхэн өөрөө өөрийгөө сонсох тэр чадварууд бол бясалгал хийснээр төвлөрөл сайжирснаа хүүхдүүд маань нэмэгддэг гэсэн үг. Тэгэхээр хүүхдүүд маань бясалгалын сургалтанд бас хамрагдах юм бол илүү өөрөө өөртөө хийж чадах том хувь нэмэр юм аа гэсэн үг. Аха. Одоос нэг хичээл сургуулиуд орчихсон илүү нэг бидний завгүй амьдралын сарууд эхэлсэн байна л та. Тэгэхээр энэ хугацаанд онлайнаар хичээл авах боломжтой гэж байгаа. Дээрэс нь арай өрчим бясалгалын төвийн одоо пейжер бас аягүй гоё гоё лайвууд би авдаг. Пейжер аягүй гоё гоё мэдээллүүдийг хүргэдэг. А өсвөр насныханд бас юм онлайн ангиуд байгаа юу? Ер нь онлайн ангийн хичээлүүд нэг хит хөдрөө ордог юм. Яг танхимын сургалтууд нь хит хөдрөө ордог юм. За. Тэгэхээр өсвөр насны онлайн анги одоо хичээл сургууль гэсэн болохоор онлайн бит хоёр явуулж байгаа. Тэгэхээр 10 сарын 9-ноос ер нь бүх одоо том хүний онлайн танхим бүгдийн онлайн бяцлал эхэлж байгаа. За тэгээд танхимын бяцлал маань өглөө 10 цагаас 11 хүртэл. Том хүн тийм ээ. Том хүний 10 хоног явагддаг. Онлайн бяцлал маань хаалттай групп лайв хэлбэрээр. За тэгээд 14 хоногийн бяцлал маань 12 цагаас явагддаг. Нэг цаг хаалтлагддаг. За тэгээд хүүхдийн бяцлал маань болохоор 2 цагаас 1 цаг хүртэл явагддаг. Бас 10 хоногийн. За тэгээд ажлын 5 өдөр. За дараагийн 7 хоногийн 5 өдөр гээд 2 7 хоногийн нийт төрөлж нэгээс 2 цаг орно гэсэн үг үү? Тий, нэгээс 2 цаг. Аа. Гүүг 2-оос 1 цаг, 2-оос 3 цагийн хооронд байхгүй юу? 14-өөс 15 цагийн хооронд. Тий, хүүхдийн бясалгал болно. Ер нь бясалгалд одоо яг хэдэн наснаасаа эхэлж хүүхдүүдийг хичээл одоо хичээлнэ гэж би бол яриад байна л да. Энд чинь бас нөгөө нэг өдөр дөртөө цаг гаргана, төвлөрч сурна, өөрийгөө сонсож сурна гэх юм давхар надад ингээд хичээл болоод байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдэд ер нь бага наснаас хэдэн наснаас дэше ер нь бясалгалыг хийлгэдэг үү? За тэгэхээр бага насндаа бол хүүхдүүд илүү хөдөлгөöntэй эсвэл зарим хүүхдүүд илүү тайван байдаг, зарим хүүхдүүд илүү хөдөлгөöntэй байдаг. Тэгвэл хитрхи хөдөлгөöntэй хүүхдүүд бол яг тэр нэг сонирхлоор хөл бөмбөг тоглодог ч юм уу. За эсвэл тэ хийх дуртай зүйлсээрээ гэсэн үг. Дуртай зүйлсээрээ бас тэр бясалгалын нэг зүйлийг нөхчиж болно гэсэн үг. Тэрэн дээрээ төвлөрөх тэ тэрнээсээ аж жаргалтай кайфтай мэдрэмж авдаг. А тэгвэл өсвөр насны хувьд бол арай өөр болоод эхэлдэг. Илүү юм шийдвэр гаргах нь удаал, илүү хөдөлгөөн нь удаашраал, илүү залхуураад ч гэдэг юм уу те. Илүү сэтгэл зүйн тогтургүй болдог. Тэгвэл энэ үе дээрээ бясалгал хийхэд хамгийн тохиромжтой боيو. Аливаа зүйлсийг хүлээж авах чадвар нь хүртэл илүү сайн болсон байдаг.
Тэгэхээр энэ бол 10-аас дээш юм байна шүү дээ. Одоо би хүүхд төрөө хахаж бол банав 5 настай зураг зурх маш дуртай. Тэр үедээ яг анхаарал нь бүр 100% төвлөрөөд нэг зураг за нэг 3-аас за бүр хэцүү зураг зурх юм бол нэг 15 минут суучдаг хөөхгүй. Тэгэхээр за зураг зурхгүй бусад үед л тэр хүн удаан ингэж юм төвлөрнө гэж бол байхгүй. Тэгэхээр тэр давхар бэлсгэл явагдаад байдаг юм байна тий. Зургийг айгүй таймнаар ингэж өөртөө хүлээцтэй зураад байгаа болохоор. За тэгээд хүүхдийн тухайд бол яванда бүх зүйл бэлсгэл болж болдог. Бид нас одоо яагаад ингэ бэлсгэл гэж сургалт явуул ингээ хүмүүс цаагаад мэхээр бид нас анханасаа төвлөр сураагүй. Тайвшир сураа, өөрөө удирдах чадвар байхгүй учраас энийг ихлээр тогтоохын тулд заавалжгүй багштай тодорхой цагийг гаргаад ингээд суугаад ингээд бичлэгж байгаа. Аа, явандаа бичлэг сурчдаг юм уус, төвлөрөө сурчдаг. Тэгэхээр бүх зүйлийг бичлэг болгож болно. Одоо зураг зурх гэж энэ. Зураг зураа, зурган дээрээ юу өөр юу ч бодохгүй бүх анхаарлаа тодорхой хугацаанд хандуулж байгаа бол энэ маш их бичлэг бол. Тэгэхээр жоохон хүмүүс угаасаа бичлэгийг шаардлагагүй. Тэр хүмүүс угаасаа тоглодгороо тоглоно, хийдэг юм аа хийн. Тэр хүмүүс дотроо юу ч бодохгүй тухайн яг одоо цагтаа оршид бүрэн чаддаг. Биднээсээ хамгийн илүү дээд түвшний хүмүүс гэсэн. Биднээс л үгүй шүү дээ. Биднээс бол маш их юм үзсэн, маш бодол суудсан, маш их таагүй мэдрэмжөө суудсан тий. Амьдралыг ингээ үзсэн учраас маш их одоо асуудлууд энэ дотор байгаа. Хүүхдүүд бол тийм байхгүй учраас баг насныхан бацлах заавал шаардлагагүй. Заавал ингээд сууж чадахгүй хатна хүчлээд суулгадах шаардлага байдаг. Ер нь яг бас хүүхдийнхаа тэр нэг юм төвлөрөө сурцсан байгаа, нэмийг сайн сайхнаар харж байгаа, альва зүйл тийм туслах сэтгэлтэй, тэрийг яаж ингэж өсөр наснд нь ч тэр одоо тэг залуу үед нь ч тэр ингэ хаошлох тусам нь яаж тэр хадгалах вэ гэдэг дэр магадгүй бэлсгэл илүү багаас нь хичээлэл нөлөөтэй юм болов уу гэж би хувьдаа бодсон чинь энэ бол бага наснд бол шаардлагагүй юм байна тий. 10 наснаас дээш юм бол бэлсгэл. Төрөө нэг өсвөр насны хүүхдүүд гэсэн шүү дээ. Өсвөр наснд ингээд бүх зүйл өөрчлөгддөг байхгүй. Бие махбодын өөрчлөлтүүд нь тэр дотоод одоо юмд хандлага өөрчлөлтүүд өөрчлөгдөн ер нь бүх зүйл сэтгэл зүйн өөрчлөлтүүд нь ингээд бүх юм хувьч өөрчлөгддөг учраас хүүхдүүдийн сэтгэл зүйн докторгүй болдог. Тэр үед яахан мэддэг. Тэгэхээр биднес баг байхдаа нөгөө биднес юу гэдэг сэтгэл зүй гэж ерөөсөө мэддэггүй шүү дээ. Сэтгэлгээ ярахаар ичдэг байсан. Тэгээд сэтгэлгээ ярахад нэг шар хад гэл галзуул гэж ойлгодог ус болохоор хинч амнаасаа сэтгэл гэдэг үг гаргадаг ус. Одоо харин нээлттэй болцсон уу юу? Одоо нөгөө сүнсний эрүү юу болоод ирж байгаа. Тийм болохоор хүн болгон бяцлагч эхэлж байгаа. Та ингээ хараар байна. Энэ тэндэл бяцлал ярьж байна. Энэ бүсвэсэр дөрнөл бяцлал байна. За тэгвэл аяндаа хүссэн үсээг хүн болгон энэ рүү орно. Гэхдээ та ирт орж гэнэ үү орой орж гэнэ гэдэг нь чухал. Одоо өсөр насны хүүхдөд бяцлал хийгээд эхэлж байл энэ маш ирт орж гэнэ маш ааштай чанар. Өөрөө цасаад тэгээ дөнгөж эхлэл дээр нь засаад авч гэнэ гэсэн үг. А их нэлээ орой орж байгаа хүн яах вэ гэхээр эхлэл дээр нь засч чадахгүй цаашаага ингээ өргөжлөөд олон жил явцсан хүн маш хэцүү. Нэлээ өөр дээрээ тууштай ажиллаж яаж ингэж бяцлал. Тийм болохоор бүх хүн бяцлалд орно. Тэгтээ та эрт ороорой гэж би санаулъя. Тий. Нэлийн удацаа одоо 5-6 жил хэцүү байдалд явцсан, 2-3 жил янз бүр байгаа шүү. Зарим 6 сар өдөр mm-hmm. явцсан. Энэ хүмүүс жоохон орой орохороо нөгөө нэг аливаа зүйлийг тулгаад одоо өвчин байлагт хор татвартан тулгаад имдэх дээр очитдаг шиг сэтгэл зүйн бүр сэтгэл готролд ороод ирэх юм бол өөрөөс нь нэлийн цаг хугацаа мөнгө төгрөг шаардна. Одоо нийгмэд агаад бид нар мэдээлэлтэй ойрхон байгаа болохоор харьцангуй бидний үеийн залуучууд тий. За нэг 30-аас дээш 30 40-аас дээш насны залуучууд бол хүний сэтгэл гэдэг бол эрхтэн юм аа, энэ бол өвддөг юм аа, энэ нэмчлэгддөг юм аа гэдэг бид нар бас мэдээлэлээс аваад байна л та. За яг 50-аас дээш насны одоо яг хижээл насныхан 50-аас 60-аас дээш насныхан бол яг сэтгэл зүй гэдэг тал дээр оо бид нар залуудаа тэгдэг байсан гэл нэг тийм хандлага гарах гэдэг шүү дээ. Гэхдээ яг мэдээж зарим хүмүүс сэтгэл илүү сэтгэл зүй гэдэг чинь энэ одоо эрэгтэй юм аа. Тэгэхээр танаа бяцлалын төвд ер нь хамгийн дээдл нь хэдэн настай хүн нэрж яг бяцлал сурж байна. Тэгээд тэр хүн бяцлал хийснээрээ бас яаж өөрчлөгдөж чадчих вэ? Тэр нь сонирхолтой. За манай хамгийн дээдл нэг 80 сая өнгөрдөг. Өнний өмнөх сургалтын дээр 82-3 настай хүмүүс. Нэлээд өндөр настай юм байна. Тэ маш гоё хүн. Өөртөө дандаа цаг гаргадаг, өөрийгөө дандаа хөгжүүлэх гэж хичээдэг, зөв мэдээлэл олох гэж хичээдэг, тэмдэглэл бичдэг, бяцлаглаа хийдэг, агаар сэтгэл орчлог. Өдөр болгон талархлыг бүр дадалцсан хүн. Тэгээд тэр хүн бол шууд ингээ хүлээж авдаг. Тэгэхээр ямар ч насны хүн болно. Ерөөсөө энэ
оройтно гэсэн үг байхгүй. Өөрөө хүмүүс яадаг вэхээр өө би ч одоо хөсөрсөн, би ч оройтсон да гэж боддог. Миний одоо хийж чадны чиж юу байх вэ гэж бодлоороо өөрийгөө хойрдог учраас тэр зүйлд та өөрийгөө зориулж чадахгүй байна, итгэж чадахгүй байна гэсэн. Аа. Энэ итгэж байгаа хүн л ахын бол ямар ч насны хүн өөртөө боломжтой байдаг. Бэлгэлт явбал эргэн тойрны хүмүүст бас айгүй гоё эргээр нь хэлдэг гэдэг шүү дээ. Энэ талаар бас чинь яг за. Тэгэхээр хүн өөрөө өөр дээрээ өөрчлөлтийг авахд эргэн тойрондоо асар их тэр энергийн давтамжийг ялгаруулж чаддаг. Жишээлхиим бол хүний авроны орон зайн за 2 метртэй байлаа гэхэд бясалгал хийхэд улам илүүд хэлнэ гэсэн үг. Тэр цар хүрээ, энергийн цар хүрээ тийм ээ. Тэгэхээр бид нар нэг сөрөг эрчимтэй дандаа уурлаал байдаг, дандаа ингээл гоншоол байдаг, дандаа гомдлолтой хүмүүсийн хажууд ахаар ингээд бүр ингээд идэс ингээл тийм ээ хямраал улам ингээл тэрний хажууд баймиргүй санагддаг. А тэгвэл бясалгал хийж байгаа хүн ээж хажууд байхад санаасаа л энгийн зүгээр юу ч дуурахгүй байгаа мөртлөө л нэг тийм амар амгалан төлөвт анергүй сайхан төлөвт оршиж идэх гэсэн үг. А тэгвэл та бясалгал хийснээрээ таны хажууд байгаа тэр жоохон жоохон хүүхдүүд хүртэл яг бясалгал хийцэн юм шиг тэр мэдрэмжийг авах боломжтой гэсэн. Тайван, амгалан, эрүүл, зөв хүмүүжлтэй, зөв төлөвшөлттэй ингэж хүмүүжих, өсөх, хайр инэрлийг суралцах боломжтой. Ерөөсөө л нөгөө байгаа тэр үлгэр дүүрэлэл тийм ээ байгаа байдлаар нь л тэр хүүхдүүд ирээд суралцаа явчихна гэсэн. Аа. Одоо бясалгын хоёр багш ирсэн байгаа учраас бас үзэгчтэй бяцхан зөвлөгөө өгөх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Аа, за хүмүүс болгон одоохондоо бясалгал хийх за боломжгүй юм амжихгүй байгаа хүмүүс төр нь өдөр тутамдаа нэг таагүй зүйлтэй тулгарах ч юм уу, хин нэгнтэй магалдах ч юм уу, ямар нэгэн зүйл бүтэхгүй байвал тэрнээсээ ер нь яаж ангижрах вэ? Аа. Хамгийн одоо энгийнээр зөвлөвөл. Тий. Ер нь бол хүмүүс одоо цаг зав их муутай болсон. Тэгээд 9 минут хийхээр 9 минут амжтдаггүй сонь. 9 минут амжтдаггүй шүү дээ сэтгэлээ зориулаа гэхээр амжтдаг байхгүй. За тэгэхээр ер нь бол ингээд хүний амьдрал яг одоо жишээлбэл нэвтрүүлэгт орох ч юм уу, сандрах ч юм уу тий. Эсвэл лекс тавих ч юм уу ингээд биеэ барай сандрах ч юм уу. Тэгээ сандарсан хүн яг хөр талих нь болоод хөлтөө бүх мэдээлэл ингээд мартна. Ярихчээсэн юм аа. Төлөөд илэрхийлж чадахгүй болдог. За тэгэхээр яг тухайн эхлэх тэр нэг сандрах ч юм уу тэмдэх эсвэл айх тий. Тэгээ нэг асуудал тулгарч эхлэлт нь л мэдрэмж өөрчлөл хэрэгтэй. Тэгэхгүй нэг автаад явчих юм бол цаашаага тэр чигээр автаа явчихдаг. Лекс тавих чинь хүн дөнгөж тайзан дээр гараад эхний хэдэн секунд өөрийгөө тайшруулах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр лекс дуусан туслаа тавгүй явчихдаг. Аа эхний яг тэр мөчөд өөрийгөө тайшруулсан хүн яах вэ гэхээр лекс маш гоё тайван явагдаад дуусна. За ийм байдаг. Тэгвэл мэдрэмжээ яах вэ гэхээр ажиглаж барьж авах. Барьж авчихад яаж тайшруулах вэ? Амьсгалын асуудал хий. Хамаагүй тэг чи ингээ хүмүүс ярьж гэнүү яаж вэ та ингээ сунсаа сууж ахта дотор амьсгал хийгээл хинч таныг ингээ амьсгал хийгээд сууж гэж мэдэхгүй амьсгалын амьсгал ингээл гис төмбөйгөөл багсаал ингээ амьсгалын амьсгал хийгээд өөрийгөө юм тайвшруулдаг нэг юм аргатай болох өөр юм байсан ч олно эсвэл та яг хэцүү үедээ нэг сайхан юмны тухай төсөөлөд бодож тэгэхээр таны мэдрэмж хормын төдийд өөрчлөгддөг хөөхгүй тэгж мэдрэмжээ өөрчлөлт энэ буруу дадлыг өөрчлөлтөөс хураад бай. Сураадах юм бол та тайван төлөвт ороод тэр нэг тайван дадал чинь үсчдэг. Тэгээд та ямар ч нөхцөл тайван л хийж яддаг болчтдаг, хэвгүй. За энийг болохоор дахин дахин давтамжтай хийн. Эхний ээлжинд хийхэр болохгүй угаасаа чадахгүй. Угаасаа энэ чинь хүлээж аваа өргөж нэг сандраас сурцсан, бороо бодоо сурцсан юм чинь. Тийм амрах ингээд хойш өөрчлөгдчихгүй. Та нэг оролт болохгүй нь. Дахиад оролт. Болохгүй бол дахиад оролт. Ингэсээрэж хаад чаддаг. Тэгэхээр нөө бид хүн болгонд тэгж оддоо шүү дээ. Би бас анх зөв амьсгаа авах нь юу юм бэ гэдэг мэддэггүй байлаа. Хөтлөгч болтлоо. Тэгэхээр амьсгалжлаа юм чинь ч нөөрэ зөв амьсгалаа гэнэ гэж боддог байсан чинь амьсгал авч гарах гэдэг чинь өөрөө бас техник байдаг юм биш үү те. Энийг бас үзэгчдээ ер нь бол яг нэвтрүүлгийн цаг өндөрлөх зөвсөн байна. Гэхдээ амьсгалыг зөв авч гарах талар. За тэгээ. Заавал. Хүмүүс төрөний ярьсан дээр ингээд за зөв амьсгалах хэрэгтэй юм гээд тархинда мэдчихдэг. Тэгээд нөгөө нэг яг сандарсан хэцүү үедээ ингээд тулаад ингээд эрэнгүүт нөгөө нэг зөв амьсгалах хэрэгтэй шүү гэд үйлдэл хийхэд мартчихдаг. Тэг ингээд сандраа суугаад байт. Нөгөө хурдтай хурдтай амьсгалаад байт. Амьсгалаар амьсгалаад нөгөө нэг хамаг фокус нь яана гэдэг айц дээр ингээд тулгарч болохоор нөгөө нэг би чинь нэр тийм үедээ зөв амьсгал хийнэ гэсэн шүү гэдэг нөөртөө хамлсан амлалтаа хүм марчдаг. За тэгэхээр тэрийг санаж бас хийж гараа. За тэгэхээр ерөөс амьсгал хийхэд нуруу зих суур. Тэгэхээр амьсгал илүү доошо ууж өнгө гэж зүрх сайхан чөлөөтэй орж ивэн. За тэгээд ерөөсө шаар.
шаартай төсөөлч. А за. Шаарыг ингүүлэхээр төм бийгэд. Аха. Шаар хий гарахаар агшдаг тийм. За тэрэн шиг. За идэв сайн мэдрэхин тул гизэн дээр гараад авчиж болно. Тэгвэл амьсгал буруу амьсгал нь хүн дандаа цээж ирээ гэж амьсгалдаг. Ийм богинохан амьсгалдаг байхгүй. Тэгэхээр дандаа тийм тавгүй яруу сандруу байдаг. За тэгвэл гүнзгий амьсгал хамраараа авлаа. Бүр гиз хүрд явна. Гиз төмбөн эсвэл. За тэгээд зугуухан гизээ хашаагаад амьсгал гаргалаа. За энийг маш тайван зугуух юм. Хүмүүс нөгөө нэг амьдралын хэм маягийн яруу ухраас амьсгалын хүртэл яруу. Гэт ингээд хүмүүс ингэж хийгээд байдаг бэлсгал дээр ирчээд. Тэгэхээр би тайван гэдэг ихэр ерөөс сураагүй. Аха. Дандаа тавгүй ингэж яар сандарч явсан гэж. За тэгэхээр тайв ягаараа. За хэдүүлээ нэг 6 удаа хийгээд өчгөө. За тэгье. За. Бидсэн дээр гараа тавилаа. Бодлоо орхиод зөвхөн амьсгал дээр анхаарлаа төвлөрүүлнэ. Гүнзгий амьсгал авлаа гэж тэмбэлөө. Зогоо хоёроо. Гэцээж байгаа хшаа амьсгалаа гаргалаа. Гүнзгий амьсгал авлаа. Амьсгалаа гаргалаа гэж цагшлаа. Гүнзгий амьсгал авлаа гэж зогоохон тэмбэ. Амьсгалаа гаргалаа. За одоо хоёр удаагийн гүнзгий амьсгал авлаа гэж тэмбэлөө. Бодлоо орхи амьсгал дээр аваарай. Амьсгалаа гаргалаа. Гүнзгий амьсгал авлаа. Зогоох амьсгалаа гаргая. За. За ингээд зарим хүн чадаж магадгүй, чадахгүй ч магадгүй, зарим хүн шууд тайвширч магадгүй, зарим хүн бүр хэцүү болж магадгүй шүү дээ. Янз бүр. Тэгэхээр энийг татах тусмаа сурна. Би яг өөрөө сурсан нэг туршлага дээр хэлэхэд нөгөө хөвтж байгаа. Хөвтөд амьсгал гарах хүн яг зөв амьсгал гэм байлээ. Тэгэхээр яг нөгөө хөвлийгээ ингээд уршаа төмбөлгөөд буцаах нэг бас нэг жоохон ойлгомжгүй санагдаад байвал та бүхэн хөвтж байгаа амьсгалыг аваа. Тэгээ буцаа гаргаад үзээрэй. Тэгэхээр яг амьсгал авахд гиз төмбөйгөөд тэгээ гаргахад ингээд буцаа гэдэг. Яг үнэ. Хөвтж байгаа. Яг тэгж ойлгож ирсэн өөрөө. Тэгээд аа хойлогд учсан. Тэгээд за маш их баярлалаа. Нэвтрүүлгийн цаг өндөрлөгт өгсөн байна. Өнөөдөр ариун орчин бяцлаглалын төвийн одоо хоёр багш маань та бүхэнд бяцлаглалын төвөө танилцуулахаас гадна бяцлал гэж яг юу вэ? Ямар мөн чанартай вэ? Энийг хийснээрээ танд ямар үр дүнтэй вэ гэдгийг тайлбарллаа. Дээрээс нь өдөр тутамдаа байнга их хамгийн амархан бяцлал буюу одоо зөв амьсгалах, зөв амьсгалснараа бас ямар давуу талтай вэ гэдгийг тайлбарлаж өглөө. Тэгээд шинэ ангийн эсэлт яг хэднээс эхэлж байгаа билээ? Бас онлайн болон танхимын хичээлүүд яаж орж байгаа билээ? Тэгээд утасны дугаар. За. Пэйжээ бидэнд танилцуулаад. За биднээс болохоор Ариун Орчин гэдэг пэйж байгаа. Монголоор орчингийн цэнхэр зургтай гарч ирж байгаа. Тэр дээр бүх лайв хичээл одоо иймэрхүү яриа зөндөө оруулсан байгаа. Бас өдөр болгоны постууд ордог. Бас бичлэгийн зааруд ордог байна. За тэр. За тэгээд утасны дугаар бол 9190970078. За нэвтрүүлгийн дараа залгаарай. За тэгээд бичлэгмаар болохоор 10 сарын 9-нд эхэлнэ. За танхимын бичлэг маань 10 хоног өглөө 10 цагаас эхэлнэ. За онлайн бичлэг маань болохоор 12 цагаас бас 10 сарын 9-нд эхэлнэ. 12 цагаас халтай групт лайв хэлбэрээр орно. За онлайн бас хүүхдийн бичлэг маань 14 цагаас за бас лайв хэлбэрээр орно. Халтай групт. За тэгээд хүмүүс маань бүртгүүлгийг хүсвэл Ариун Орчин руу чат бичээд бүртгүүлж болно. Төлбөрөө хийгээд одоо мэдээлэл явуулгууд биднес таныг халтай групт оруулна. Танхим бол маргааш хэдэн цагаас ирээ гэж хэлчихсэн. Самархаа. Эсвэл уцаар залгаад мэдээлэл аваад бүртгүүлээд тасаа дугаар аваад тэгээд яаж вэ бүртгүүлж бүртгүүлээ баталгаажуулаад баталгаажуулаад. Би гэхдээс үзэгчтэйгээ гоё урайлмаар ан мэдээж яг цаг завгүй энэ амьдрал бид бүхэн өөртөө хайртай байх хэрэгтэй. Өөртөө хайртай байна гэдэг чинь өөр хүүхдээ хайрлаж байгаа, гэр бүлээ хайрлаж байгаа одоо илэрнэ шүү дээ. Тэгэхээр эрүүл бай, ухаан сарвал бай гэх юм бол бяцлаглалаар хичээллэрээ. Тэгээд надад бол танхимын хичээл нь илүү гоё санагддаг. Яг хаа одоо ингэ нэг техник технологи онлайнаар бид нэр сурж байна л та. Гэхдээ бяцлаглалыг бол яас танхимаар хичээлэл илүү гоё. Хоёр багштай яг ингэ нүүр тулаад ярилцах нь илүү сайн мэдэр. Гоё санагддаг тий. Тэгээд илүү нөгөө багш нараас их гоё энерги түгээд байгаа санагдаад байдгийг. Хоёр маань өөрт хөрмлөөс энерги бас ирсэн шамнартаа өгөөд байгаа юм шиг тийм гоё мэдрэмжийг өгч чаддаг. Тэгээд хоёртай баярлалаа ажилласан амжилт. Тавхны ажилдаа самжилт хүсье. Тэгээд юбистлийн хамт олон тусам танд бас маш их баярлалаа. Баярлалаа. Хамтаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн хамгийн ихний кофе үе цай нэвтрүүлэх хүрлээ. Тун удахгүй дараагийнхаа зочинтой студид дээр болъё. За, баярлалаа.